сайн мэдсэн Монгол улсгийн баатар шидэт хөтлөгч автоомат симптоматик анализ хийх бизнес юм. Юу түрүүнд хийсэн ойлголтыг бас агуулсан зүйлтэй байх. Амын сколын бүтээлийг судлах структуралист хоёр арга байдаг. Энэ хоёр арга бол симптоматик анализ, автоматик анализ. Бидээс судалгааны ажилдаа тодорхойлох шийдвэрийн симптоматик анализ бол зөвхөн амын сколын бүтээлийн текстийн бүтэц болоод формат байгуулалтаар төлөвлөдөг. Тэр өөрөөр хэлбэл текстүүд судлах гэсэн. Харин парадигматик анализ нь юугаар айлтдаг вэ гэхээр амын сколын бүтээлийн нийгэм болоод соёлын хандлагыг төлөвлөдөг ялгаатай. Цаашлаад симптоматик анализийн шинэ жишээ болох судалгаа бол мультибл тропи үлгэрийн морфологи бүтээл үлгэр тогтмол тохиолдог 31 функц болол орос үлгэрийн жишээнд бол хийсэн байна. Драг тропийн 31 функцийн дагуу бол Монгол үлгэрийг бол яг хэрхэн функцтэй вэ гэдгийг харагдсан. Тэгвэл функц гэж юу юм бэ гэхээр үлгэрийн үйл явдлыг тодорхой юм тэмдэгтээр тэмдэглэж байгаа гэсэн. Жишээлх нь бол гэр бүлийн нэг гишүүнтэй байхгүй байх гэсэн энэ хэрэг явдлыг яаж тэмдэглэх вэ гэхээр бета гэсэн тэмдэглэгээр тэмдэглээд тодорхойлт нээзгүй байх гэж хэлж байгаа. Ингээд Монгол үлгэрээр авч үзэх юм бол иймэрхүү байдлаар хүсэлтэж энэ функцүүдийг тохирох функцүүдийг ингэж хийсэн байна. Мөн бид болоод шидэт үлгэр дээр яг судалгаа хийж байгаа. Шидэт үлгэр гэдэг нь бол ерөн бишийн үйл явдлын тухай төлөв үргэлжлүүлсүүгээр хөөрхөн өгүүлж үлддэг. Тэгээд уран сэтгэмж болсон тийм үлгэрийг төлөвлөж байгаа. Энэ үлгэрийн үлгэрт шидэт туслагч буюу донор гэх зүйл байгаа. Тэгээд энэ дүр нь үлгэрийн баат хөнгөлөөхөө үүрэгтэй байна гэсэн. Тэгээд энэ дүрийг тэр үлгэрийн бааттай хэрхэн холбогдож байгаа хамааллыг тропи үлгэрийн морфологитой холбуулж шийдвэрлэн байсан. Тэгвэл үлгэрийн баатар гэдэг бол шидэт үлгэрийн гол баатар нь ямар онцлогтой вэ гэхээр эхлээд усгаа боолгүй бий үгээр хөөгдмөл хаягмал үнжийн ядуу баатарууд байж байгаа. Сүүлдээ бол эрэл агуулж эрлэг баатарууд болж өсдөг. Ингэхдээ болол энэ баатрын дээр цаашны үйл хэрэгт ямар эд шидтэн тусалд юм бэ гэхээр тэр нь шидэт туслагч байгаа. Шидэт туслагч бол эд шидтэн болохынхоо баатарт үг хэрэглэл тэгээ үйлдэлээр тусалж баатар маань эцтэй сайн сайхан хүрч байгаа маань төгсдөг юм болтой. Судлагдсан байдлын тухайд авч үзэх юм бол нийт 3 хэсэг хувааж авч үзсэн. Эхлээд яг Монгол улсын төрөл зүйлийг хэрхэн судалсан бэ? Эхлээд Эрдэмтэн хорлоо 1960 онд Монгол ардын явуулгын бүтээлд эцэд үлгэрийг судалсан. Судалгааны ажлын их хэрэглэгдэн болох Монгол ардын үлгэр бүтээлд нийт Монгол үлгэрүүдийг эмхтэй зөвлөлт тавьсан байна. Цаашлаад Адам Сандалдын эндэмбэлэг дулам дайрамаг хэлийг дурдж болж байна. Яг шидэт туслагчийн тухай тэгвэл хэрхэн судалсан бэ? Үүнээс хамаарал дайрамаг эрдэмтэн бол Монгол ардын шидэт үлгэрийн өгүүлбэр бүтээлээр өнжин бүшгийн дээр үйл хэрэг нь ямар цагаан сахалт өгний тусламжтайгаар хийж байна гэсэн юм. Цаашлаад нанобилэг дулам дорч гэсэн хэлийг дурдж болж байна. Тэгвэл симптоматик анализыг судалгааны ажилдаа ашигласан хүмүүсийн ахам бол ням сүрэн Монгол гэрэл төсөө бүцийн анализ хийсэн гэсэн. Тэгээд хаан харангуй зангарын төсөө бүцийг судалсан. Мөн орхон ууган баярт дорч баш физик хүмүүсийг дурдж болж байна. Судалгааны ажлын зорилгын тухайд хүмүүс яг энэ тропийн загварыг ашиглаж өгүүлбэрийн гүйцэтгэх үүрэг цаашлаа шидэт туслагч нь бааттайгаа хэрхэн холбож чадах хамаарлыг шатлан судалгаа ховор байгаа учраас нийт 5 үлгэр дээр тулгуурлан судалгаа хийсэн. Цаг хомсог учраас нийт бол 2 үлгэр дээр тулгуурч ирээ. Мөн судалгааны ажлын хязгаарлалт талыг дурдах юм бол энэ симптоматик анализээр үйл явдлыг харгалзан үзэл уялдаа холбоогүй тохиолдлын шинжтэй болно гэж суул талын шүүмс гисэн хэдиж ач холбогдол нь юу юм бэ гэхээр функцийн гэхлээр тогтоосноор дахин үлгэр бүтээгээд ашиглаж болно. Цаашлаад үйл хөдлөлийн дарааллыг шинжлэх чиглэлийн суурь болох төдийгүй тооцооллын амын зохиолын суурь судалгааны нэг хэсэг болж байгаа.
цахилгааны албан тухай гэх юм бол эхлээд үлгэрийн функцийн эхлээд пропийн хүчний функцийн дагуу тогтоогоо дараагаар нь баатрын ангиллыг хийгээд эцэст нь бол баатар ба шилжүүлж явах гэж хэлж байгаа. За проб бол үлгэрийн баатрыг эрэл агуулт баатар болон хохирч үлдсэн баатар гэж ангилсан. За энэ ангиллыг тулгуурлаад бол Монгол үлгэрийн баатрыг бол ангилж үзсэн байна. За эрэл агуулт баатар гэдэг нь юу вэ гэхээр ямар нэг зүйлийг эрэл агуулт баатар гэж байгаа. Харин хохирч үлдсэн баатар гэдэг нь бол золгүй явдлын улмаас хохирч үлдээ эцэн сайн сайхан төлдөг баатар гэж байна. За тэгэхээр эрэл агуулт баатарт үлгэрийг авч үзэх юм бол энд бүх харны хойг бүх хашуу үлгэрийг бол авч үзсэн байна. Энэ үлгэрт бол эхлээд анхдагч нөхцөлийг дурддаг. Анхдагч нөхцөл гэдэг нь юу юм бэ гэхээр бэрхшээлээс өмнө сайн сайхан явдлыг үлгэр зайлшгүй дурддаг. Тэр нь болохоор жишээлх юм бол эрт үрдийн цаг нэг сүрхий залуу хатантай утсан хаан байж чиний энэ үйлдвэрээс цаашаа болвол баатарт уураа нэгэн бэрхшээл тохиолдох. Тэр үйл явдал нь бол үргэлжлээд явна гэсэн үг. За ингэснээр тэр энэ үлгэрт бол хааны хатан адуулсан залуу бодлож одоо өөрөө болохыг санаалж байгаа. За ингэснээрээ болвол өөрийнх нь хүслээр болохгүй байсан учраас баатарт ямар нэгэн бэрхшээл тулгах буюу тэр бүх хар нохоо хийгээд бүх хар шууны эрэлт гарч байгаа. За тэгээ баатар маань бол тэрхүү зүйлийг эрэлт гарч байгаа учраас эрэл агуулт баатар болж байна гэсэн үг. За энэ үлгэрийн шидэт туслагч нь бол хаан гард байгаа. Яагаад тэгэхээр баатар тэрхүү зүйлийнхаа эрэлт явахдаа хаан гардын 3 охинтой хоцордог. Тэрхүү 3 охин нь бол авраг могоод идүүлэх ээлжийг хүлээгээд нэг нь уйлж нөгөө нь дуурж нөгөөг нь бас инээж өгдөг. За баатар бол тэрхүү одоо болсон явдлыг мэдээд 10 могоод ялсан ийж одоо тэрхүү огт туслахаа шийдэж байгаа. За ингэснээр бол хаан гард өөрсдийнх нь огтод бол ингээд тусалсныг мэдээд баатарт хариу туслалцаа үзүүлж байгаа гэсэн үг. Үүнээс харах юм бол хаан гард бол баатар туслахтаа зайлшгүй баатрын тусын хариу тусалж байгаа ийм онцлогтой шидэт туслагч байна. За энэ хаан гард бол тэр бүх хар шугам одоо барьж өгөхөд бол баатар тусалж байгаа ийм шидэт туслагч байгаа. За энэ өгүүлэмж мөн бас Тэнгэрийн тоодог кампанид бас тохиолдож байгаа. Мөн л одоо тусын хариу бол баатар тусалж байгаа. За дараа нь бол хохирч үлдсэн баатар үлгэрийг авч үзэх юм бол энд анхдагч нөхцөлийн араас баатар бол дээрээс гарч байгаа. Өмжин бушгүй бол нууртан шуур зогсон байгааг үзээд тэрхүү шууг хаандаа өгч хариуд нь бол хааны охиныг бол тухаар шийддэг. Тэсэн хэдийч хаан бол үүнд нь дургуйчээд эзгүүхээр бол ирэмдэг зэрэмдэг болоод хайцж байгаа. Ингэснээр бол баатар хохирч үлдэж байгаа. За үүний улмаас бол цагаан өвгөн тохиолдлын шинжтэйгээр сайн дураар бол баатрын зүүдэнд орж ирээд шидэт бүхийг зааж өгч байгаа. Тэрхүү шидэт бүхийг өмжин бушгүй сурснараа цаашдын үйл хэрэг үзлүүд эцэст сайн сайхан хүрч байгаа ийм онцлогтой баатар байна. За тэгэхээр үүнээс харах юм бол цагаан өвгөн бол хаан гардаас ялгаатай ямар ч өөрөө одоо сайн дураар бол баатар тусалж байгаа. Харин хаан гард бол өөрийнх нь огтод тусалсан учраас баатар тэргээд хариу тусалцаа үзүүлж байгаа. Энэ хоёр шидэт туслагчийн харам бол нэг иймэрхүү ялгаатайгаа. За тэгээд цагаан өвгөн бол хохирч үлдсэн баатарт үлгэрт бол хөвчтөн тохиолдож байгаа бол хаан гард нь эрэл агуулт баатарт үлгэр тохиолдож байгаа. За мөн нэгэн зүйлийг онцлох шаардлагатайгаа тэр нь болохоор за баатар эрэл агуулт болон хохирч үлдсэн баатар гэж байдаг юм байна. Тэгвэл баатарт бас займал чадал болно. Займал чадалгүй гэсэн тийм баатрууд бас байдаг юм байна. Тухайлх нь бол өмжин бушгүй бол займал чадалгүй байна. Займал чадал гэдэг нь юу юм бэ гэхээр тухайлх нь бол эсхөлдөө өрний 9 хүн үлгэрт бол далайг ганц болгодог, аль эсвэл харанхуйшин хар батны мөрийг алтлгүй хөөдөг гэсэн тус тусын юм чадaltaй баатрууд байна. Тийм учраас ер нь бол юм шийдэл туслагчийн тусдаа хэрэг болохгүй байгаа. Харин бушгүй бол займал чадал байхгүй учраас цагаан өвгөний тусдаа бол зайлшгүй хэрэг болж байгаа гэсэн. Эрэл агуулт баатар үлгэрт бол тухайлх хүмүүс өмнө ярьсан тэр буухаар нохойг буухаар шүү үлгэрт бол хадуучин залуу займал чадалгүй учраас хаан гардын тусалцаа бол зайлшгүй шаардлагатай. За тэгээд бас сая дурсан чинь хаан гард бол тусын хариу тусалж байгаа. Ийм онцлогтой бол шидэт туслагч байгаа гэсэн. За тэгээд үлгэрийн функцийн эхлэхээр тогтоогоод
Баатрын шинж болоод шидэд Баатрын шинжээс хамаарат эрэл агуулж Баатар болон хурж үлдсэн Баатар байгаа шалтгаалаад шидэд туслагчийн тусцааг авах нь өөр байдлаар тохиолдож байна гэсэн юм зүйлийг бодож гаргаж ирж байгаа. За эрэл агуулж Баатарт үлдэх гарташ нөхцөлийн араас Баатар хорон санаатны сэдлийн улмаас явмаа нэг зүйлийг эрэл агуулж гардаг. За харин хохирч үлдсэн Баатарт үлдэх бол авташ нөхцөлийн араас Баатар гэрээс гарч ямар нэгэн бэрхшээлтэй тулгарч эцэст нь бол хохирч үлдээд тэгээд үүнд нь шидэд тусалцаа үзүүлээд цаашдаа одоо үйл хэргийг үйлчлүүлдэг ийм онцлогтой байна гэсэн үнэлтийг гаргаж ирж байна. Мөн ингэж эрэл агуулж Баатарт бол шидэд туслагчийн тусын яриаг тусалж байгаа. За тэгээд хохирч үлдсэн Баатарт үлдэх бол тусын хариуд бус өөрийн төслээр тохиолдлын шинжтэй сайн дураар тусалж байна гэсэн ийм дүгнэлтүүдийг гаргаж ирсэн байна. За тэгээд функцийн гэхлийг тогтоох нь бол ямар ач холбогдолтой вэ гэхээр тэр тогтмол функцүүдийг бол ингэж гаргаж ирснээрээ бол ийм төрлийн үлгэрт бол ийм функц бол тогтмол тохиолд юм байна. За тэгээд ингээд амтагч нөхцөлийн араас энэ хорон санаатны сэтэл гэдэг ийм функц гараад ирэхээр ер нь бол ингээд Баатар хорон санаатны сэдлийн улмаас ямар зүйлийг эрэл авах гарч ийм байна гэсэн ийм шинжүүдийг нь бол бодтгоо гач холбогдолтой байгаа гэсэн юм бол дүгнэлтийг төвшүүлж байна. За тэгээд анхаарал хандуулсанд баярлалаа. Ашигласан номлоо